Монгол улсын гадраас 2023 оны 11-р сарын 23-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн шүүх байгуулах тухай хууль шинжилсэн найруулгын төл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлц хэсэг хэлэлцүүлгийг хууль зүйн байнгын хороо 2023 оны 11-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хуулийн төсөл батлагдсанаар хологдон гарах зардлын тооцоог нийт 345 тэрбум 627 сая 250 мянган төгрөгийн болох тооцоо гарснаас хүний нөөцийн зардал 47 тэрбум 418 сая 750 мянган төгрөг, материалын зардал 297 тэрбум 308 сая 500 мянган төгрөг, бусад зардал 900 сая төгрөг байхаар хууль санаачлагч үзсэн бөгөөд уг хуулийн төслийг Департамент цэгийн цахим сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хурлын хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүнцээ мөн хөргөргөл хуулийн төслөөр авлигын хэргийн дагнсан шүүх байгуулж байгаа эсэх мөн авлигын хэргийг хувь заалдах шатны шүүхээр анхан шатны шүүхийн журмаар шийдвэрлэх, хяналтын шатны шүүхээр давд заалдах шатны шүүхийн журмаар шийдвэрлэх нь шүүхийн тогтолцоо иргэний шүүхээр гин буруу хэсгээ тогтоох эрхэд нийцж байгаа эсэх талаар Улсын хурлын гишүүн Гамбат сүүлийн 8 жилийн хугацаанд шүүхийн хуйлуудад хэр их өөрчлөлт орсон талаар Улсын хурлын хараатус байгууллагуудаас зөвлөж дүгнэлт өгсөн эсэх шүүхч гэрчийг хамгаалах асуудлын хэрхэн шийдэж байгаа талаар Улсын хурлын гишүүн Сандаг Очир хялбар ажиллагааны анхан шатны шүүх байгуулж байгаатай холбогдуулан тооцоо судалгаа хийсэн эсэх талаар авлигын хэргийн дагнсан шүүх байгуулбал гарах акц төвчлийн талаар Улсын хурлын гишүүн Цогтбаатар авлигын хэргийн шүүх байгуулбал тус шүүх нь өөрөө авлигад өртөхгүй гэсэн баталгаа байгаа эсэх мөн хуулийн төсөлтөд холбоотой хүний эрхийн үндэсний комиссоос санал авсан эсэх талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хурлын хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүнцээ мөн хөргөв. Засгийн газраас хэрэгжүүлж буй авлигатай тэмцэх ажлыг дэмжих хүрээнд уг хуулийн төслийг дэмжиж байгаа талаар Улсын хурлын гишүүн Б. Пүрвдөрж шүүх байгуулах тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг дагаж хамт өргөн мэдүүлсэн шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг дэмжихгүй байгаа талаар Улсын хурлын гишүүн Д. Цогтбаатар уг хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд авлигын хэргийг хянан шийдвэрлэх шүүхийн харьяаллын зохицуулалт нь 2025 оны 1-р сарын 1-ний өдөр хүртэл буюу авлигын хэргийн дагнсан шүүх байгуулагдах хүртэлх хугацаанд хэрэгжихээр тосгосон нь анхаарах ёстой асуудал бөгөөд авлигын хэрэг шийдэгдэхгүй нөхцөл байдал руу орох эрсдэл байгаа эсхийг анхаарах нь зүйтэй талаар тус тус санал хэлсэн болно. Шүүх байгуулах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн шүүх байгуулах тухай хууль хүчингүй болсон тооцогдлоо. Шүүх байгуулах тухай хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай Монгол улсын шүүхийн тухай хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын шүүхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд нэмэлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай тогтоолын төслийг үзэл өрөмтлийн өрөөнд хэлэлцхийг байнгын хурлын хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ шүүх байгуулах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлц хэсэг талаар хууль зүйн байнгын хурлын санал дугалтыг хэлэлцэн шийдвэрлэж хийх хүсдэг. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя.